Сонсогч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ардын домб, анагаах ухаан, уламжлалт, дом заншил, энерги, эрчим хүч сонирхдог хүмүүстээ зориулсан билээ. Өнөөдөр танд ардын домыг сайхан шүлэгчлэн өргөж байгаа. Энэ дотор маш олон дом заншил багтсан байгаа. Та бүхэн сонсоод нэг үзээрэй. Сонсогч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ардын домб, анагаах ухаан, уламжлалт, дом заншил, энерги, эрчим хүч сонирхдог хүмүүстээ зориулсан билээ. Өнөөдөр танд ардын домыг сайхан.